Ихтэй сургуулийн сургалтын төлбөр энэ жил нэмэгдэхгүй нь. Салбарын сайд төр хувийн хвшлийн ихтэй сургуулийн удирдлагуудаа уулзаж сургалтын төлбөрийг нэмэгдүүлэхгүй байхыг хүссэн байна. Сургуулийн удирдлагууд ч нэмэхгүй байх боломж бий гэдгээ мэдэгдэжээ. Өнгөрсөн онуудад инфляц өндөр, элсэгч багатай байсан тул нэмжсэн гэдгээ хэлсэн байна. Өнгөрсөн оны хичээлийн жил эхлэхэд ихтэй сургуулиуд бүгд сургалтын төлбөрөөр 10-аас 30% нэмэгдүүлсэн. Ингэснээр төр хувийн хвшлийн ихэнх сургуулиуд 2 саяас дээш төгрөгийн жилийн төлбөртэй болсон юм а. За үүнийг инфляцийн өсөлттэй холбон тайлбарлаж оюутнуудын амыг хаадаг байсан. Тэгвэл энэ хичээлийн жилд ихтэй сургуулиуд сургалтын төлбөрөө нэмэхгүй гэсэн амлалтыг улсын томоохон сургуулийн удирдлагууд салбарын сайдтай өгчээ. Мөн хувийн ихтэй сургуулийн төлөөллүүд ч энэ удаа оюутан эцэгчүүдийн нуруунд дээр хүнд ачаа өрүүлэхгүй байх боломжтой гэдгээ онцолсон байна. Бид өнгөрсөн 4 жилийн хугацаанд ард иргэдтэй ажлын байр нэмэгдүүлж чадсангүй, ард иргэдтэй орлого нэмэгдүүлж чадсангүй. Тийм учраас бараа бүтээгдэхүүний үн өндөр, гадаад валютын ханш өндөр ийм байгаа үед бол сургалтын төлбөрийг нэмэгдүүлэх нь зохимжгүй. Ямар ч гэсэн байгаа нөөц боломжиндоо тулгуурлаад энэ хичээлийн жилд сургуулийнхаа сургалтын төлбөрийг өнгөрсөн хичээлийн жилийнхаасаа нэмэгдүүлэх боломж алга байна гэж үзэж байна гэсэн ийм асуудлаар Монгол Улсын их сургууль, хөдөө аж ахуйн их сургууль, ангаах, манай боловсролын их сургууль, шинжилгээ ухааны технологийн их сургууль гэдэг бүх сургуулийн удирдлагууд ирж уулзахад би санал тавьсан. Бүгд энийг бол хүлээн зөвшөөрсөн. Сургалтынхаа төлбөрийг нэмэгдүүлэхгүй байя. Тийм боломж бий болгоё. Бид өөрсдөө ойлголоо гэдэг ийм хариултыг надад өгсөн. За ихтэй сургуулиудын хувийн хвшлийн ихтэй сургуулиудын холбооны удирдлагууд манай нэм осор профессор Эрдэнэ сүрэн багш энэ ирж уулзсан. Тэгээд тэд нар бол мөн ийм боломж бидэнд байгаа гэж хариу өгсөн. Тийм учраас энэ хичээлийн жилд бол сургалтын төлбөр нэмэгдэхгүй гэж би хувьдаа ойлгож байна. Ихтэй сургуулиуд үндэслэлгүйгээр сургалтын төлбөрөө нэмэгдүүлсэн тохиолдолд хуулийн дагуу арга хэмжээ оногдуулдаг гэдгийг шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас онцолж байгаа юм а. Өнгөрсөн сургалтын төлбөрөө урьдчилж мэдэгдэлгүй нэмсэн үндэслэл шалтгаанаа тайлбарлаж чадаагүй зарим сургуулиудад шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас торгуулийн арга хэмжээ оногдуулж төлбөрийн нэмэгдлийг буцаалгасан. Заримийнх нь зөрүүг тооцож улсын орлого болгосон байна. Харин өнгөрсөн хавар төр хувийн хвшлийн бүх ихтэй сургуулиудад сургалтын төлбөрөө нэмэхгүй байх. Нэмэх тохиолдолд хичээл тарахаас өмнө хэдэн хувиар нэмэхийг оюутнуудад зарлах тухай албан мэдэгдэл хүргүүлсэн. Албан мэдэгдлийн хариуг нэг ч ихтэй сургууль ирүүлээгүй учраас 2016-аас 2017 оны хичээлийн жилд оюутны сургалтын төлбөр нэмэгдэхгүй байх үндслэлтэй гэж шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар салбарын сайдын өгсөн тайлбарыг баталгаажууллаа. Хичээл эхлэхдээ зэрэгцээд хяналтшалгалтын ажил явагдаж нэмсэн тохиолдолд хуулийн дагуу хатуу хариуцлага оногдуулна гэдгийг сануулж байгаа юм а. Манайд хариу өгч хавар бол сургалтынхаа төлбөрийг зарласан тийм сургуулиуд одоогоор алга байна. Гэхдээ бид бол хавар яагаад ийм шаардлагыг тавьсан бэ гэвэл хэрэг үнэхээр үнэ нэмэх гэж байгаа бол тэр нь бодит үндэслэлтэй бол итгэн шиг юугаа ичгаа сургалтынхаа төлбөрийг зарлаж байгаа. Тэгвэл би ямар сургуульд орвол ямар сургалтын төлбөр төлөх юм бэ? Тэрийг мэдчихээд энэ 3 сарын хугацаанд намар хичээл эхлэхээс өмнө сургалтынхаа төлбөрийг бэлтгэх ийм боломж санагдаж шүү дээ. Тэгвэл бас аль алиндаа бас хоёр талтай сургуулийн хувьд ч гэсэн сургуульд элсэж авах гэж байгаа оюутнуудын хувьд ч гэсэн бас ийм зүйтэй алхам болох юм байна гэж бид ингэж үзэж ийм арга хэмжээнд авсан. Тэг харамсалтай нь бол ихтэй сургуулиудаас энэ талаар тодорхой хариу ирсэнгүй. Бидний бодож байгаа бол энэ жилийн хувьд бол инфляцийн түвшин маш бага байгаа. 2% гарсан. Ер нь бол сургуулиуд төлбөрөө нэмэхдээ бол инфляцийн түвшинтэй уялдуулж нэмсэн гэдэг тайлбар хэлдэг. Тэгэхээр энэ жилийн хувьд бол инфляцийн түвшин ийм бага байгаа учраас энэ сургалтын төлбөр нэмэгдэхгүй байхаа гэсэн ийм төсөөлөлтэй бид байна. 2015-аас 2016 оны хичээлийн жилд төрийн томоохон их сургуулиудын удирдах зөвлөлийн баталсан дүнгээр анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн бакалаврын боловсрол анагаахын чиглэлээр 1-р дамжаа 2 сая 850 мянган төгрөг, эрүүл мэндийн чиглэл 1-р дамжаа 2 сая 850 мянган төгрөг, совилгын мэргэжлэр 1-р дамжаа 2 сая 184 мянган төгрөг, совилгын шаталсан хэлбэрээр 1-р дамжаа 2 сая 637 мянган төгрөг, их барихуун чиглэлээр 1-р дамжаа 1 сая 933 мянган төгрөг, их барихуун шаталсан хэлбэрээр 1-р дамжаа 2 сая 637 мянган төгрөгийн төлбөртэй байна. Өнгөрсөнд хамгийн өндөр хувиар сургалтын төлбөрөө нэмсэн сургуулиар анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль тодорхойд байсан юм а. Тус сургууль шинэ элсэгчид буюу 1-р курсын сургалтын төлбөрийг 45 орчим хувиар нэмсэн бол 2 болон түүнээс дээш курсын сургалтын төлбөрт өөрчлөлт оруулаагүй юм а.
Тэгвэл Монгол Улсын боловсролын их сургууль өнгөрсөн 10-аас 12% нэмэгдүүлснээр жилийн төлбөр дээд тал нь 1.9 сая төгрөг болсон. За энэ жил энэ төлбөрт өөрчлөлт орохгүй байх боломжтой гэдгийг сургуулийн удирдлагууд нь онцолжээ. За хөдөөжин их сургуулийн хувьд 1-р курсын оюутны сургалтын төлбөрийг 25 орчим хувиар, харин бусад курсыг 15% нэмэгдүүлсэн. Ингэснээр тус сургуулийн оюутнууд 1.8-аас 2.2 сая төгрөгийн жилийн төлбөртэй байгаа юм а. Харин хувийн сургуулиуд дунджаар 1.5-аас 2.4 сая төгрөгийн төлбөртэй байна.